Улсын хурлын дарга хэрхэн гүшүү дээ. Дэлхийн дараалал уур амьсгалын нөлөө хүний шин зүйлс шалтгаална. Манай улсын нутгийн төвсгэрийн 76% нь цөлжилжилт өртсөн энэ цаг үед ойн экосистемийн тэнцвэрт байдлыг хадгалах, ой усны нөөцийг хамгаалах, нэмэгдүүлэх нь тулгумцсан асуудал болж үүтэ бүрэн санал нэгдэж байна. Монгол улсын ой нөөцийг нэмэгдүүлэх нөхөн сэргээхэд тэрбум мод үндэсний хөдөлгөөний чухал ач холбогдолтой юм аа. Харамсалтай нь уг хөдөлгөөний ажлын явцыг харуул тавьсан зорилготой хүрэх боломжгүй байна. Засгийн газраас авч хэрэгжүүлж арга хэмжээ төлөвлөж буй ажлыг нэгтгэн дүгнвэл тавьсан зорилттой хүрэх цаад асуудлын чанараас хол доктортой хөгжлийн бодлого байхгүй 10 барилын хэв тоцрогдсон захиргааны аргаар шийдвэрлэх гэж ажиллаж байна. Мөн цагуурын өөрчлөлт түүнд нөлөөлөх альва бодлогууд дээр баруун төвийн намууд өөр байр суурьтай байдгийг бас сануулж хэлэх нь зүйтэй. Өнөртөл гаргасан алдаа залруулах зарим холбоотой зарим бодлогын саналуудыг бас танилцуулъя. Ойн доктортой менежментийн бодлого бий болгож чадаагүй байна. Ой бол газрын хөрсөн дээрх баялгаа. Ойжуулах, ойг нөхөн сэргээх, ой хамгаалах үйл ажиллагаа нь ойг зохистой ашиглах бодлогоо уйлдаж, иргэдэд үр өгөөж өгдөг доктортой менежментийн бодлого боловсруулна хэрэгжүүлж байж энэ ойдох үндэсний хөдөлгөөн амжилттай хүрнэ. Нин тэргүүнд засгийн газар ойн доктортой менежментийг бий болгох талаар бодлого боловсруулж хэрэгжүүлэх шаардлагатай. Мэдээлэлээс харахад 2022 ойгоос олсон орлого 5.7 тэрбум төгрөг болжээ. Болж дотоодын нийт бүтээгдэхүүний 101% орчимтой тэнцэж байгаа нь маш чамлалтай үзүүлэлтээ. Тодорхой хэлбэл бид ойгоо ашиглаж чаддаггүй тэр хэрээрээ иргэд ойгоо тэлж хамгаалахч сонирхолгүй байна. Тиймээс ой экосистемийг хадгалах, ойг нөхөн сэргээх, ойжуулах ажил нь иргэдэд үр өгөөж өгдөг эдийн засгийн утга үхий тогтолцоог нийт тэргүүнд бүрдүүлэх шаардлагатай. Засгийн газрын 20-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт ойн асуудлаар орсон ганцхан залт болох 5.15 дарах залт нь ногоор бүрхэгдсэн талбайн хэмжээг 8.6% хөргөж мод тарьж ногоон хөгжилт хувь нэмрээ оруулсан иргэд аж ахуй нэгжид урамшуулал эдийн засгийн харилцаатай боно. Энэ хууль эрх зүйн орчныг бүрдүүлнэ гэсэн. Гэхдээ энэ залтанд хэрэгжилт байхгүй байна. Инкуб билэгдэхгүй байгаа хөрөнгө санхүүгийн дутагдлыг ихээсээ илүүтэйгээр бодлого тодорхойгүй байгаатай холбоотой. Мөн ойн зохистой ашиглалт бол урт хугацаанд ойгоо хамгаалах, ойн хэмжээг тэлхэл шаардлагатай бас санхүүжилтийн хөвсүрвэ. Засгийн газрын 350-аар тогтоолоор тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд хэрэгжүүлэх арга хэмжээний шаардлагатай зардлыг жил болгоно. Улсын цэнт ба орон нутгийн төсөвт тусгун санхүүжлэхээр заасан хэдиж 22 онд 23 онд төсөвт тусгун санхүүжүүлж байгаа нь зорилт төвшөнд хүрэхэд нэг хангалтгүй юм а. Цаашд ч олон орон нутгийн төсвийн хөрөнгөөр санхүүжүүлж чадахгүй гэж үзэж байна. Иймд энд Эрдэнэ төрийн өмчит үйлдвэрийн газар, Эрдэнэс таван толгой, Эрдэнэс Монгол оюутлогоо, Монгол Рос цэвтмэт гэх зэрэг төрийн өмчийн оролцоотой улан аж ахуй нэгж мөн шүүхэн шийдвэр гүйцэтгэх ба цагдаагийн байгууллага, гэл хамгаалах байгууллага, онцгой байдлын газар гэх зэрэг байгууллагууд олон зуун мянган мод тарьжээ. Гэхдээ эдгээр байгууллагууд мод тарихад зарцуулсан хөрөнгийн хэмжээ их үсрийг нээлттэй болгож талигнаагүй байгаа нь дараагийн бас асуудал гарахгүй гэсэн болгоомжлыг олон нийтэд төрүүлгэн ойлгомжтой. Мөн ихэр ажлыг хэрэгжүүлсэн сонгон шалгаруулалтын явцын мэдээ тайлбарч бас байхгүй байна. Төрийн өмчийн байгууллагууд энэ мэтээр зардал гаргаж мод тарьж байгаа нь үндсэн үйл ажиллагаанаас гадуур сайн дурын шинжтэй өгөөд мэрэгжил арга зүйн хувьд алдаа тогтоодтол гарах нь ойлгомжтой. Ойн экосистемийг хамгаалах, ойжуулах ажил бол шинжилх ухааны үндэслэлтэй гэдэг мэрэгжлийн үйл ажиллагаа. Тиймээс ойн тогтвортой менежментийн бодлоготой уялдуулсан хүний нөөцийг чадварчлах бие даасан хөтөлбөр шаардлагатай юм аа. Тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэхэд ойжуулалт, ойн ашиглалтын чиглэлээр туршлага хуримтлуулсан улс орнууд, олон улсын байгууллагуудын туршлага, туслалцаа, хамтын ажиллагаа зайлшгүй шаардлагатай. Ойжуулах ажлыг зөвхөн суулгац суулгаснаар биелчих юм шиг хандаж ирсэн өнөөгийн хандлага нь энэ даруй залруулж ой усны сав газрын бодлогыг уйлдуулна авч үзсэн иргэдийн оролцоонд тулгуурласан хүний нөөцийн бодлого боловсруулах шаардлагатай. Өнөөгийн арга барилаар ажиллавал тэрбум мод хөдөлгөөний том зорилтууд сайхан санаачлах амьдрал дээр биш зөвхөн цаасан дээр үлдэх нөхцөл бүрдээд байгааг бас харуулна гэж сануулъя. Түүнчлэн өнөө хүртэл засгийн газраас авч хэрэгжүүлсэн арга хэмжээнд зарцуулсан хөрөнгө төрийн өмчит компаниуд төрийн байгууллагуудын хэрэгжүүлсэн төсөл арга хэмжээний сонгон шалгаруулалтын талаар илэрхийлэн мэдээллийг нэгтгэн иргэд олон нийтэд бас нээлттэй мэдээлэх нь зүйтэй. Цаашид иргэдийнхээ оролцоогүйгээр захиргааны арга хэрэгслэр альва асуудалд хандах нийцтэй мухардалд орж улсын төсвийн хөрөнгийг үр ашиггүй зарцуулсан үйлдэл болох вэ гэдэгт бас
анхаарна сануулъя. Атавсанд баярлалаа.